За 2200 1500 км-ээс ирж байгаа юм байна. Ойрхон юм байна тий. Дээрээс нь энд 1.1 сая орчим төгрөгөөр ирж байгаа юм биш үү? Дотоод тээвэр мэврээ нэмээд тэгээ 200 мянган төгрөгөөр нийлүүлж байгаа. Тоон тутамд 900 мянган төгрөгийн алдагдaltaй. Энэ зөв. Хоёр дахь асуудал нь зөвхөн ингээд энэ 10 дугаар сарын байдлаар 1600 хүн угаартсан гэж байна. Өнгөрсөн 8 жилд бид нэг түлшээ 2 удаа. Дээрээс нь энэ 100-аа нэг 2 өрхийнхөө айл өрхийн зохиог 2-оос 3 удаа. Дээрээс нь тэр нэг угаарын мэдрэгчийг нь 3-аас 4 удаа солилоо. Асуудал юунд байна? Яагаад энэ олон хүн угаартаад байна? Нийт нас орсон угаарын хийгээр нас орсон хүний тоо хэд хүрчв? Монгол хүний үнц нь амь нас гэж юм байна уу? Яг над нэг тоо одоо тодорхой байдал нь байнгын хорооны хурал дээр. Нийт өнгөрсөн 8 жилд 12.9 мянган хүн угаарын хийгээр хордсон юм байна. Түүний яг хэдэн нас орсон? 6 номер хариулъя. Амар төвшин дарга. За Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. За 2025-аас 2026 оны шилжих өвөл буюу одоо 9 сарын 15-наас хойш нийт эмнэлэгт хүргэжсэн гэсэн үг те. Нийт эмнэлэгт өргөдөж эмчилгээ авсан 269 иргэн байгаа угаартай холбоотойгоор эмнэлэг твтэж эмнэлийн анхан шатны болон дунд шатны үйлчилгээ авсан. За харамсалтайгаар бол 9 иргэн угаартайж бол нас орсон. За энэ нь бол юутай холбоотой гэх юм бол өрхөө бүтээсэн за агаар жуултынхаа системийг унтраасан, за дээрэс нь нөгөө ухаалаг мэдрэгчүүдэд унтраасан, ухаалаг мэдрэгчүүдэд салгасан, за иймэрхүү өрхөө бүтээсэн, яндангаа авсан гэдэг иймэрхүү асуудлуудад бол одоо мэрэгжлийн болон цагдаагийн эрүүл мэндийн байгууллагаас бол шинжилгээний дүнэлтүүдээ гаргаж нийслэлд бол хүргэсэн байгаа. За гүйцэж хариулъя. 6 номер. За угаарын хий мэдрэгчийн хувьд бол бид нар өнгөрсөн жил 172 мянган айлда буюу нөө төлс хэрэгжилж байгаа 172 мянгата айлда 121 мянгаын бол одоо ухаалаг угаар мэдрэгчээр бол холбогдсон ажиллаж байгаа. За яг одоо бол 12 мянган ухаалаг угаар мэдрэгч айлда холбогдоод за тест нь бол хийгдээд явж байна. Дахиад нийслэлийн иргэдийн төлөөлөгчийн хурлаар 2 сарын өмнө төсөвдөр нэмэгдэлтээр 6.5 тэрбум төгрөг батлаад 45 мянган угаар мэдрэгчийг бол нэмэлтээр худалдаж авах ажлыг бол зохион байгуулад явж байна. За гэрээний шатан дээр бол яг одоо явж байна. Энэ ондоо багтаагаад 45 мянган айлаа холбох ажлыг бол зохион байгуулалт дуусаад ингэснээр нийт манай Улаанбаатар хотод түш хэрэгжилж байгаа бүх айлууд ухаалаг угаар мэдрэгчтэй. За нэгдсэн хяналтын систем дээр бол энийг бол хянаад тэгээд шууд хяналтанд авсан айлууд руу